Би бас зогсож байгаа жарна гэлнэ. Би энэ жил 400 жилийн 90 жилийн болж би очиж чадаагүй маа. Бүүс авгаас авсан 100 жилийн бас очих байх гэж бодож байгаа. Их би нэг миний охин эх нар күргэн мөнгө тулга Хүү Цагаанбаатар гэж байгаа. Бид гурван очоод тэгээд би тэр тухайн үед гурван күргэн залуу бид гурав нийлээд одоо нэг тэр нэг гоё юуны Гангоос. Гангоосын юм би даая, би даая, би хэлье. Би тэрэнд итгэлтэй байна. Тэ. Их өнөөдөр хой, миний өнөөдөр хой өнөөдөр байх нь штэ. Сайхан юм юу юм? Саажигэн баярын нэрээр та бүхэн бүгдээ зураг аваад хэлдэггүй хэлээд ингэ гарчаад би баяртай байна. Би юугаар баян бэ? Би өргөгч энэ дүүнээр баян би. Я би үлдээ ба. За үлэхгүй үлэхгүй. Сая өнгөрчлөө өнгөрчлөө зуугаа. 100 жилийн баярын мэндчилгээ дэвшүүлж завхан. За миний сайхан завхан ард түмэн бүгдээрээ нэлгээр нэг Монгол төрлөөрөө төвшин амгалан элгүүт наман сайхан байх болтугай. Ийм сайхан зүйл хийгээрэй гэж ах нь ингээд өрнөж байгаа л өнгөрч. За болж гинүү. За хайртай.